Баруун бүсийн хөгжлийн зам тавигч Сандгийн Бямбац цогт. Бид ховдынхоо бүх сумдыг хатууштай замаар холбож, барилгын талх цементиг баруун бүстэй хямдруулах үйлдвэр байгуулж, гэр хорооллыг инженерийн шугамшилжинд холбож, хашаандаа ая тухтай амьдрах боломжийг бүрдүүлнэ гэж амлснаа хэрэгжүүлсэн хийж чадсаа. Одоо харин эрчим хүчний тусгаар тогтнолыг Эрдэнэбүрэнгээс эхлүүлж, малчит маань орлоготой иргэд ажлын байртай өвөлдрүүд үр ашигтай байх баруун бүсийн малын гаралтай түүхэд боловсруулах өвөлдрүүдийн цогцлбороо байгуулж байна. Бид баруун бүсийнхээ хатууштай замыг хоёр дахин нэмэгдүүлж, аймаг сумдаа хооронд нэдэггүй хойд урд төрш Аз Европтой холбож, бүсийн нэмэгдлийг өрн болгож, баруун бүсийнхээ хөгжилд зам тавина. Улсын их хурлын сонгуулийн 2 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Сандгийн Бямбац цогт.